Зарим фит фитнесийн дуудлагыг хүлээж авлаа. Perfect Body Club-ийн. Тэгээд эсвэл настай ад жаргал охины маань одоо цааш дэмжлэгэн амжилттай болоосоо гэд бид нар одоо хандвайхаа дансан хийчлээ. А тэгээд дараагийн дуэлт дуудах баг маань болохоор одоо Golden Gym Club, Cherry Mongol Club, California Club-ийг дуэлт дуудаж байна. Тэгээд өсөө усандаа хийгээд дээрээсээ асарлаа. Аа! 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 24 цагийн хугацаага шүү та бүхнийг уриалж байна. Cherry Mongol California. Аа тэгээд Golden Gym Club-уудыг